тэгэхээр бид цааш шинэ нэг нэвтрүүлгээ эхлэхэд бидэн болоод байна. Энэ нэвтрүүлэг маань бүгдэнд хамтдаа. Тэгэхээр яг одоо бид Улаанбаатар хотын гурван талбайгаар явангаа бүглөө гэдэг энэ айхтар үүд гартай валяр заван энэ цаг хугацааг бол хөдөлтөө өнгөрөхийг хүсэж энэ хүний нэвтрүүлгийг санаачилж хийж байна. Яг одоо бид улаан загалмын нэг юм зүгээр дур гарч байна. Тэгээд гадаадад амьдарч байгаа маш олон монголчууд байгаа бол хотынхоо өөрчлөлтийг бас харахад их сонирхолтой болов гэж бодож байна л да. Тэр чинь хотын өөрчлөлтөө одоо харуулж байгаа юм шиг энэ кам дээр. За өөрчлөлт. За энэ анхдууд нэг бас буруу лаач явж байгаа. Нэг хоёр гуравт нь энэ чимээгүй байхгүй. Манай анхлын хүн бол бас арай шахин Баашуудтай байх аа. Ээ. За. Шууд одоо дор бүрнэ. Аа. Оо ярилцаад явчих. Тэгээ. За. Тэгэхээр энэ бол нэгдүгээр юм лээ. Нэгдүгээр юмгийн урд бол үнэхээр зогсоол байдаггүй тий. Нэгдүгээр юмгийн урд бол ингээд пүп гэж буугаад дахиад өөр арга болсон. Гэтэ бидний зорилго маань бол сайн сайхан гэгээдэг bright бүхнийг бол одоо хүмүүс төр мессеж хүргэхийг хүсэж байгаа. Тийм учраас ямар нэг юм шүүмжлэхгүй та сайн сайхан болж байгаа бүхнийг ярина. Аа. Тэгвэл яах вэ? За, ингээд тавдаа шууд эхний хэлсэнд гад жаргалыг яг юунаас авдаг талаар ярина. За, гад жаргал. За, би бас яг бүр нэг аягүй гоё өглөө болсоо л тий. Аа. Нэг аяг халуун кофе хийчихээс тэгэл компьютер дээр нэг тийм айтайхан гоё дуу тавьчаал тий. Нэг тийм Bob Marley ч юм уу нэг тийм өнхөө гоё дуу тавьчаал. Тэгэл нэг ганц нэг өөрийнхөө үлд бодлоо юм уу? Тосгоц төр байгаа юм уу? Бичээ сууж байгаа. Энийг үрт яд жаргалтай, яд жаргал гэж боддог. Өглөөний яд жаргал гэдэг юм уу? Аа. Энэ зүгээр нэг төрөл шүү дээ. За, нөр гэж юу гэж бодож байна? Миний хувьд болохоор нэг ихтэй хатгаан амьд байсан. Аа. Орон очиход аль юм дипт ордог байсан. Яг хоолоо юм бид тав ийгээд ийсе болоо. Тэрний нэг хоёр үгүй. Аа. Тэр үүтэй юу гэсэн юм бэ? Оо, хоцон аа, орой оо. Хатар. Зиа, бүржек. Миний үүд. Ааха. Миний үүд нь яг манайд гэр бүлгүүс байруулгаад ойрхон хийхээр гэсэн юм. Тэр баранда тэгээд чихчээрээ дуртай байгаа болохоо. Тэгээд гой мод хараас модны чингэртэй зүгээр. Бүгд гээд. Миний хувьд болохоор өглөө болоод харан дээрээ угаад угаад хатцсан одоо бүлээн тийм амьсаа аваад маш сайхан харагдаж байна. Мм. За. Миний хувьд болохоор юм. Нэг гоё ингээд нэг одоо хагсаа өдрийн оройт ч юм уу тий. Гэхдээ оронжтойхаа ингээд дааг угаацсан заяа. Тэрийг угаагаад нэг гоо эндүүдээд тэгээд ингээ орондоо хийсэн байцаад өөрөө усанд орж гарч ирэл нэг сайхан дэрэндээ ороод тайван тэгээд айгүй гоё юм бигэлэг бичлэгч юм үзээд эсвэл гоё амар гоё зөөлөн дуу сонсоод тэгэл яг унтна гэдэг амар гоё ятчих. Тэгээд нэг бичлэг тэр зүйлсэг бол мэдээж манай Bright Mongolia үүдэж ёсхон байн тийм ээ. Тэгээд одоо ирээдүйд үүсэх нь байна. Нэг юм айгүй ойлгомжтой шүү дээ. Одоо бид тавын тоолоо өөрчлөлт хийсэн гэсэн. Ард жаргал гэдэг бол маш энгийн жижигхэн зүйл төр байдаг юм байна. Бидний цохол байдаг юм байна гэдэг. Бид нар бол сал нэг биш болсоо тийм. Тэгээ ерөөсө бидний хажууд ард жаргал үргэлж байдаг. Харин бид нөгөө нэг босохгүй бүтэхгүй юм да эсвэл нөгөө цалин буугаагүй өдрөөсөө болоод хүмсгэл ангиж явсаар байгаад тэр ард жаргалуудаа зүгээр хажуугаараа урсгаад идэх юм байна. Тэгэхээр бүгдээрээ зүгээр жижигхэн юмас гэсэн ард жаргал мэдрээд амьдрчвал бүх юм гоё юм. Жишээ нь яг машин барьж байгаа миний хувьд бол ингээд хөтөлбөрийн урдуур явж байгаа ч юм уу. За нэг бол энэ спортын туур гэсэн. За яг энэ машин дээр энэ яг нэг зогсоол ингээд гараад ирэх. Ёой, баг нүднээс нүднээс гоочин дөө. Арай л өөрчихгүй тий. Тэгэд бас нөгөө машин бариад явж байхад нэг юунаас баяж байгаа л байна шүү дээ. Дохоо өгөл ингээд урд уур орох гэж байгаа ч болоо ч. Зам тавиад өгч шүү дээ. За ороор гээд гэрлэрээ дохоо. Тэгмүүт өөдөөс дохоо гаргаж нөгөө баярласнаа илэрхийлдэг болсон биз дүүлээ. Тэгээд амар эсвэл гоё ингээ гараараа даллаад инээмс гэх. Тэрнээс ч гэсэн аз жаргал мэдрээд идэв байна. Нэх гоё. Баан гэж хаяа. Тэгээд одоо бид нэр
бүглөөнд хамттай гэж нэвтрүүлэх хамгийн ихний дугаарыг өөртөө ингээд машин дотор ингээд хамттай нэг цаг руу явж байгаа үедээ туршиж үзэж юм лээ. Тэгээ хүмүүс дээр нь юу ярих уу, ямар зүйл дээр ярилцах уу, яаж үзэх бодлоо хэлэхгүй, камера хаана бариу зүгээр үү гэдэг чинь. Тэргүй зүйл дээр туршлах судалж байгаа учраас ойлгож байна. Хамттай бол бидний нэвтрүүлэг улам сонирхолтой болох нь юунд байх гэхээр одоо бид та бие биенээ таньж ин тээ. Наад ирээдүйд бол танихгүй хүнийг одоо шууд үнэгүй тэр очих гэж хүлгэж өгөнгөө тэгингээ бид нар бол тэр хүнтэй юм ярилцчих явах юм байна. Дандаа гэгээлэг зүйл юм лээ. Нэг бодлын тэр хүний ингээд нэг оройчсан гэрт нь өндөн үргээд төрчлөө өн бол бас сайхан хүнд хийж байгаа тусдээ. А нөгөө талаа тэр хүнтэй бас амьдралын талаар, энгийн зүйлсийн талаар ярилцах боломж олдож байгаа. Бидний хувьд бол бас маш том боломж гэдэг юм уу. Нэг бол нэг сайхан юу л та. Одоо сурчлаг болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. За бид нар ямар ч гэсэн туршилтаа хийж байна. Тэгээд тэр цаашдаа ерөөсөө тэр хүмүүстэйгээ маш гоё гэгээлэг газар явалтаа тэр Bright заа тэ гэрэлт хэр мэдээлэл талаар ярилцсан л да. За бид ингээд нэгдүгээр ангийн устлаас 103-ийн одоо хажуухан талаас машинтайгаа хөдлөөд Мойсийн нэгдүгээр байрны уулзвар хүртэл нийтдээ ингээд 9 минутын хугацааг туллаа. 9 минутын хугацаанд бүгдэнд хамтдаа нэвтрүүлэхдээ байсан. Та бүхэнд баярлалаа. Тэгээд тун утгагүй Bright Mongolia та бүхэнд шинэхэн нэвтрүүлэг бүгдэнд хамтдаа нэвтрүүлгийн цоо шин дугаараар уулзах.